Хүн бүрийн хүсэн хүлээдэг шинэ жил айсвэ. Тэгвэл Оргил худалдааны төвийн хамт олон шинэ жилийн бэлгээ задалж байна. Америк, Герман, Орос, Турк гээд дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн хүнсний аюулгүй байдлын чанараар баталгаажсан брэнд чихэр, шоколад амттанг нэг дор цуглуулан бэлэг боолтны ямар ч нэмэгдэлгүйгээр алдраа бяцхан дүү нартаа хүргэж байна. Эрхэм эцэг эхчүүд, та бүхэн Оргил худалдааны төвийн уламжлалт бэлгийн худалдаанд ирснээр 2000-аас 15,000 төгрөгийн олон төрлийн бэлэгнээс сонголт хийх боломжтой бөгөөд ширхэг бэлгийг ч бөөний үнээр авах боломжтой юм а. Мөн алдарт Рошен болон Хамле брендийн үйлдвэрийн шинэ жилийн шинэлэг бэлэгнүүдээс сонгох боломжтой юм. Сайн байцгаана уу? Жил бүр манай Оргил худалдааны төвийн сүлжээнээс уламжлал болгон зохион явуулдаг шинэ жилийн бэлгэний өргөтгөсөн худалдаа маань эхлээд байна. Мэдээж бэлгэнүүд маань дэлхийд ам чанараар танигдсан шилдэг брэнд бараа бүтээгдэхүүнүүд орсон байдаг. За, бэлгэнүүд маань сав баглаа бодлын ямар ч нэмэгдэлгүйгээр эрхэм хүндэт үйлчлүүлэгч та бүхэндээ хүрэх болно. Ингээд манай Оргил худалдааны төвийн бүх сүлжээнээс аль салбараас нь та нэг ширхэг бэлгийг ч бөөний үнээр худалдаа авах боломжтой. Эрхэм үйлчлүүлэгч та бүхнийг салбартаа хамгийн хямдхан үнээр тэргүүлэгч Оргил худалдааны төвийн сүлжээг сонгон үйлчлүүлэхийг урьж байна. Оргил худалдааны төв нь Голланд улсын Koopman компани шинэ жилийн чимэглэлүүдийг өнгө загварын өргөн сонголттой дахин давтагдахгүй цөөн тоотой загваруудыг албан ёсоор хамгийн хямд үнээр худалдаалж байна. Та амжиж сонголтоо хийн, энэхүү ховор тохиолдох боломжийг бүү алдаарай. Салбаруудын байршлыг танилцуулъя. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо Их Монгол улсын гудамж, Энканта 5 хотхон Оргил худалдааны төв. Хан-Уул дүүрэг 15 дугаар хороо Зайсан явах замд Оргил шилтгэн худалдааны төв. 3 4 дугаар хорооллын эцэст байрлах Оргил төв салбар, Сүхбаатар дүүрэг 1 дугаар хороо тусгаар тогтнолын ордон Б1 давхар Оргил худалдааны төв. Баянзүрх дүүрэг 12 дугаар хороо Амгалан ботаникийн цэцэрлэг хүрээлэнгийн хажууд Оргил амгалан худалдааны төв, Налайх дүүрэг 1 дугаар хороо Налайхын дэнж Оргил худалдааны төв. Ингээд эрхэм худалдан авагч та бүхнийг Оргил худалдааны төвийн салбар дэлгүүрүүдээр үйлчлүүлэхийг урьж байна.